117-р цэцэрлэг 800 гаруй хүүхэд хүлээн авдаг. Манай улсын хамгийн том цэцэрлэг юм. Цэцэрлэгийн барилга 1987 онд ашиглалтанд орсон. За, ашиглалтанд орсон цагаас өнөөдрийн хүртэл дээврээ нэг ч удаа бүрэн засаагүй байна. Тэгвэл 30 гаруй жилийн дараа өвсний үндэс хөтөлбөр цэцэрлэгийн дээврийн цэцүүрийн ажлыг бүрэн хариуц оруулж байна. За, өнөөдөр санамжчиг байгуулж энэ зам цэцүүрийн ажлыг эхлүүлэхээр болчихё. За, нийтдээ цэцүүрийн ажил 170 гаруй сая төгрөг зарцуулах юм. Японы өвсний үндэсээс буцалтгүй тусламжаар Азмын газар гишүүний маань одоо хамтын ажиллагаагаар одоо 170 саяын хөрөнгө оруулалтаар дээврээ засахаас гадна цэвэр усны шугамаа засуулна. Тэгээд одоо энэ ажлыг одоо хийх гээд эхлүүлсэн, гэрээ хийгдэж байгаа одоо маш талархаж байна. Ер нь дөрвөн хэмжээгээр бол энэ их асуурт холбоотой цэцэрлэгийн их асуурт холбоотойгоос хэд хэдэн юм цэцэрлэг юмнууд байгаа. Цэцэрлэгүүд. Тэр энийг бол бас үе шаттайгаар бас бид үгүй зөвхөн тойрог хөхүүл энэ цонгийн архын дүүргийнхаа хэмжээнд бол бий бол гол зүйл бас энэ гадны босолтгүй зээл тусламж Японы өвсний үндэс хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж ажиллаж байгаа. Мөн энэ тойрог дээр энэ өнгөрсөн онд бид нар Японы NGA гээд жүдөөхийн клубтэй хамтраад энэ хүүхд залуучуудыг бас чөлөө цагаа зүг болгосон өнгөрөх бүтэн зориулаад цонгийн архын дүүргийн 1-р хорон дээр бас хамтарсан байдлаар бид нар ийм заалын асуудлыг орчин үеийн шаардлагад нийцсэн спорт комплексгаа хойнол одоо барьсан байна. 117-р цэцэрлэг засвар хийснээр хүүхдийн сурч боловсрох орчин нөхцөлийг цайжруулахын зэрэгцээ багш ажилчдын аюулгүй ажиллах орчин нөхцөлийг бүрдүүлж байгааг багш нар хэлж байна. За, буцалтгүй тасламж болгодог өвсний үндэс хөтөлбөр манай улсад 1990 оноос хойш хэрэгжиж эхэлсэн. Энэ хугацаанд нийт 519 төсөл хэрэгжүүлжээ. Энэ жилийн Японы ард түмэн хадгалаа.